нэр дэвшигч нарыг бол зарчмын хувьд дэмжиж байна. Гэхдээ бас нэг тодорхой асуулт байна. За ялангуяа энэ Солонгост элчин сайдаар томилогдож байгаа нэр дэвшигчээс бас асуулт асуултмаар байна. За Солонгост бол энэ олон монголчууд ажиллаж амьдарч байгаа. Дээрээс нь бас одоо эрүүл мэндийн үйлчлэгээ Солонгост бас олон монголчууд авдаг. Тэгээ ер нь бол хилийн чандд байгаа монголчуудад асуудал бэрхшээл үүсгэхэр элчин сайдын яамдал бол одоо ханддаг. Гэтэл яг үнэндээ бол тэр Солонгосын Сеулд байгаа элчин сайдын яамны дээр улаан байшин дотор 7-8 хүн ажилт юм бил. Тэн дотор элчин сайд өөрөө дээрэс нь угтах ажилтан хоёр л Солонгос хилтэй. Тэгэхээр таныг очиход зөвлөгч байгаа 3 зөвлөгч нь 3-уулаа Солонгос хилгүү. Тэгээ ер нь бол нэг хүнээр хөтлүүлээд ажилла хийдэг л нэг ийм л баг бүрэлдэхүүн тэнд ажиллаж байна л да. Тэгэхээр би юу хэлэх гээд өгнө гэхээр ер нь энэ Солонгост бол зөвхөн англи хэлтэй Солонгос хэлтэй хүн хэрэгтэй мөлий. Тэгжиж тэр иргэдийнхээ ахуй амьдралд нь асуудал бэрхшээл тулгахт нь шийдвэрлэхэд ажиллана. Ер нь бол элчин сайдын яамч өөр ийм чадваргүй болсон биз дээ. Солонгос хэл байхгүй. Харин одоо саяд одоо энэ татагдж байгаа Эрдэнэ туяа сайд чинь Солонгос хэл соёлыг сайн бүрэн одоо мэдэрсэн боловсралтай. Тэр солонгосчуудтайгаа харилцаа их сайтай. Яг ар иргэдийнхээ ахуй амьдрал руу их орж ажилтдаг хүн байл ш. Тэгэхээр шинээр томилогдж байгаа элчин сайд та ер нь солонгос хэлний мэдлэг ямар байна вэ? Бас нэг хүнээр хөтлүүлээд ажил хийх юм уу? Тэнд бол англиар ярихгүй штэ. Монголчууд өөрсдөө эрүүл мэндийн үйлчлэгээ авах гээд хууль эрх зүйн зөвлөгөө авах гээд ингээ очихоор за нэг орчуулагч гараад ирээ гэж сууж идэг шээ. Тэр энэ байдал дээр анхаарахгүй бол одоо нэг юм чадваргүй л баг бүрэлдэхүүн тэнд бий болцсон байна да. Тэнд бол харамсаад л байна. Энэ хилний асуудал бол энэ элчин сайдаар томилгож байгаа хүмүүс асар их чухал шүү. Одоо их сайн би одоо жишээ нь тэр Куэтч байсан тэр чин төвшгийгч гэсэн их сайн сайд байсан юм байна л гэж харсан. Сайхан одоо тэр яг нутгийнх нь хэл соёлоор ярьдаг ийм чадвартай сайд байсан. Тэр энэ том буцаад ирж байгаа энэ сайдуудаас илүү л ажиллах ёстой шүү дээ. Ялангуяа энэ Солонгост бол тэр 40 гаруй мянган монголчуудын ирэх ашиг асуудал яригдж байгаа. Ер нь бол энэ гадаад байгаа монголчууд ч маш улаа айл өрхөө амьдралыг ар нуруунд дөр үүрж явж шүү дээ. Эдгээр хүмүүстэл тусах гэж энэ элчин сайдын яамч ус ажиллаж байгаа шин. Би өнгөрсөн хугацаанд 40 гаруй хүүхдүүдийг нь учирлын баяр гэдэг төсөл хэрэгжүүлээд ээж аавтай нь уулзуулдаг нэг ажил хийсэн. Тэгээ хурж ирээд энд судалгаа хийсэн чинь сонгоо харихны хэд хэдэн сургууль дээр явсан хүүхдүүдийн судалсан чинь сургуулийн амжилт нь дээшилсэн байсан шин. Яагаад үг гэхээр ээж аавыгаа миний төлөө хэрхэн ажиллаж амьдарч байгаа юм бэ гэдгийг нь харж би сэтгэлээр мэдэрсэн учраас хичээл номд шамдсан юм а гэж хүүхдүүд эсээ хвчлэгийг уралдаан зарласан чинь битсэн байсан. Тэгэхээр энэ элчин сайдын томилогдож байгаа хүмүүс одоо очоод бас нэг хажуудаа нэг орчуулагч барьчаад тэгээд нэг юм туслуулаад явна гэвэл байхгүй. Тэгэхээр та одоо ер нь Солонгос хэлний мэдлэг чадвар ямар байна? Танд орчуулах тэнд тийм хүн байхгүй шүү. Таны 3 зөвлөгч нь 3-уулаа хэлгүүм билий. Ресепшн байгаа. Тэр ресепшн угтах ажилтаа огноо дагуулад ажиллах юм уу яах юм? Англи хэлээр бол тэр Солонгост ярихгүй шүү. За 23 сарын тос. Учрал гүшүүний асуултанд хариулъя. А үнэхээр өнөөдөр хилийн чандд амьдарч байгаа Монгол иргэдийн 20 гаруй хувь буюу одоо 40 мянган орчим шахам Монгол иргэд бүгднээс Солонгос улсад ажиллаж амьдарч суралцж байна. За мөн одоо богино хугацаагаар жилдээ нэг 100 мянган иргэн одоо ковид сар тахлын өмнө бол 100 мянган орчим иргэн богино хугацаагаар айлын зорилгоор Солонгосоос зорчиж байсны дотор зарим нь одоо эрүүл мэндийн шалтгаанаар зорчиж байгаа иргэд бас их байдаг. Ер нь бол манай иргэдийн орсгол хамгийн ихтэй улс оронд бол бүгднээр Солонгосоос зүй ёсоор тооцогдож байгаа. Учирал гүшүүний хэлсэн шин одоо хилний мэдлэг нэг ялангуяа энэ айлын талын цагаачлалын алба энэ одоо бусад
эргэдэг ирэх ашгийг хамгаалах чиглэлээр ажилладаг солонгосын байгууллагуудтай ажиллахад бол мэдээж их шаардлагатай. Миний хувьд бол Япон, Орос, Англи хэлний мэдлэгтэй. Тэгтээ бол мэдээж зохих төвшөндөө бас солонгос хэлийг сурна гэж бодож байгаа. Элчин сайдын яамны хувьд бол консул хэлцээний дараа консулын хэлцээний дэд дараа заман түншлэн зарим дипломат ажилтнууд бол солонгос хэлтэй солонгос хэлтэй байгаа. Бид нар бол өдөр тутмын холбоотой ажилладаг. Аз намын талаа орнуудын газар бол Монгол солонгосын харилцааг бодлогын хувьд одоо чиглүүлөх төв байгууллагын хувьд бол элчин сайдын яам чиглүүлж ирсэн учраас тэнд бас бүгд хэл тусгүй дипломатууд байгаа юу гэвэл бас тэмшээ зарим нь хэлтэй байгаа. Замун түнчлэн нэг ялангуяа одоо консулын хэлтсийн дарга бол айлын талын байгууллагуудаа зохих төвшөнд ажиллаж байгаа. За Монгол оюутнууд олноор байгаа, солонгос сурж байгаа оюутнууд, замун түнчлэн гэрээд ажилтнууд авах боломж байгаа. Ер нь бол би бол яг одоо төвд ажиллаж байгаа учраас, очоод элчин сайдын яамны одоо нөхцөл байдлыг харна. Ер нь бол гадаад яамны удирдлагын зүгээс энэ иргэдийн асуудал бол зөвхөн консулын хэлтсийн ажилтны асуудал бишээ. Элчин сайдын яам бүхэлдээ анхаарах гэсэн чиглэлийг өгч байгаа учраас цаашаад энэ хязгаарлагдмал боловсон хүчний болон бусад нөөц боломжоо бид нэр хэн дайчилж чанартай одоо үйлчлэгийг иргэдэд үзүүлэх үү мэдээллийг хүргэх үү энэ дээр бол би очиодоос цогц байдлаар асуудалд хандаад яавал бид нэр илүү доктортой байдаар элчин сайдын яамныхаа үйл ажиллагааг түүний дотор иргэдэд чиглэсэн үйл ажиллагаагаа авч явах вэ гэдэг дээр бол төвд саналаа эрүүлээд зохих төвшөнд энэ үйл ажиллагааг явуулах тал дээр анхаарч ажиллана гэж бодож байгаа. За нэм өсрийн учрал гүшүүн тодруулъя нэг минут. За тэр консул элчин сайдын яам бол тусдаа байрлалт юм билээ. Тэр элчин сайдын яам дээр ч нэг 7-8 хүн байна. Хоёр нь л хилтэй мэлээ л гэж би өөрөө очиж мэдэрсний хувьд хэлж байгаа юм. Тэгэхээр таны баг бүрэлдэхүүн танд одоо та одоо хилний төвшин өндөр биш байна. Тэгэхээр танд туслах тэнд хилтэй хүн байхгүй. Тэгэхээр тэнд одоо тэр элчин сайдын яамныч доор байгаа тэр 7-8 хүнээс чинь 2-3 хүн хилтэй. Бус нь хилгүй байна. Тэгээ одоо цаашдаа ажил явуулах чинь төвөгтөөшүүл гэж би хэлэх гэж байгаа. А зүгээр Батцэцэг сайд та одоо анхаармаар байгаа. Энэ байх ёстой хүнийг байх ёстой байранд нь байлгамаар байх юм. Би одоо нэр дэвшигчиг бол энэ салбарт ажилласан дипломат ажилтаа мундаг боловсралт дипломат албаны хүн гэдгийг хүндэтгэж байна. Гэхдээ энэ хүнийг Япон руу явуулж болдгоо юм уу? Та нар нэг Монгол улсад солонгос хэлтэн хүн олчроод аваачаа тэндийг Монгол улсын нэг 42,000 иргэний асуудлыг хэл устай хүнээр явуулж болдгоо юм уу? Хүн олдохоо хэлсэн юм шиг л байна. За ер нь Батцэцэгсад. За учрал гүшүүний асуултанд хариулъя. Саран тухс бол Аз одоо яг газрынх нь хариуцтай газрынх нь захирал бас олон жил яг энэ Азийнхаа чиглэлээр ажилласан. За ганцхан Японоор мэрэгшээгүй Азийн бүх орнуудаа хариуцдаг. За тэгээд элчин сайдын хувьд бол яг хэлний мэдлэгээс гадна дипломатын ур чадвараас гадна удирдах арга барил маш чухал үед юм бэлээ. Солонгостойгоо элчин сайдын яам бол том элчин сайдын яам. Дипломат ажилтнуудаа удирдлагаа хангахаас гадна тухайн суугаа орны хууль хяналтын байгууллага, төрийн байгууллагуудтай өндөр түвшинд харилцах. За бас Солонгос улсын гадаад харилцааны яамтай ч гэсэн одоо нэлээ өндөр түвшинд ажиллах ийм шаардлага гол гардаг. За элчин Эрдэнэтхэн элчин сайдын хувьд бол яалтчгүй одоо Солонгосоор дагнаж мэрэгшсэн солонгос хэл сайтай ийм хүн нэ. Гэхдээ одоо удирд харга барилын хувьд за төрийн байгууллагуудтайгаа ажиллаж байгаа байдал бод. Ер нь энэ томилгооны журмыг их наривчилж бос улсууд одоо жилийн өмнөөс шахуу хэл судлал, орон судлал тэгэл томилгоо тодорхой болоод чуулган хаах эцсийн өдөр шахуу ингээ гинт орж ирдэг юм биш. Төлөвлөгөөтэй тооцоотой хүмүүсээ болсон хүчтэй бэлтгэдэг чил чиглэлээр нь тодорхой байж идэг тийм олон улсын ер нь тэр нэг жижиг юм руугаа явмаар л байна. За хасуурын гав гэж шүү.